За сайн мэцхан үзэгчтэй айтам момент та бүхэн төрийн ордноос мэдээлэл шууд амжуулан хүргэж байна. Ингээд та бүхнийг улс их хурлын гишүүн Төмөр Бат Төмөртэй уулзуулж байна. За тэгэхээр түүний хувьд хөгжлийн банкны улс их хурлын хөгжлийн банкны ажлын хэсэг дээр ажиллаж байгаа. Тэгэхээр одоогийн байдлаар бас тэ ямар ажлууд хийгдээд байна вэ та бүхэн? За хөгжлийн банкны одоо шалгалтын ажлын хэсэг ажиллаж байна. За нийт одоо 70,000 гаруй хуудас материалтай танилцж байгаа. Ямар байна, ямар хууль тогтоом зөрчигдсэн, ямар хууль тогтоомжийг мөрдөж ажилласан гэдэг маш их олон асуудал өргөн хүрээнд ингэ шалгаж байгаа. За энэ утгаараа бол 70,000 гаруй хуудастай танилцах ийм одоо ажил хийгдэж байгаа. За ирэх 2 дахь өдөр одоо 7 хоногийн дараа нээлттэй хэлэлцүүлэг болно. За нээлттэй хэлэлцүүлгээр нэлээд тодорхой болоод асуудлуудыг дээрэгдэн одоогоор бол нэгтгэж бүрэн гүйц нэгтгэхтэй байгаа. Зарим асуудлууд нэгтгэсэн байгаа. Зарим асуудлууд нэгтгэхтэйг байгаа. За уртлын шалгалтууд бол дандаа амар гэдэг байсан. Одоо жишээлбэл би юм хийчихсэн. Нөгөө барьцаа хөрөнгө маань бол ийм байдалтай байгаа. Гэхдээ эрэг амар гэж явждаг гэсэн. Энэ удаагийн шалгалт нь бол юу гэхээр газар дээр нь бүгдийг очиж үзсэн. Тэр барьцаанд тавьсан хөрөнгүүд ямар байдалтай байгаа, ашиглалт нь ямар байна, өнөөдрийн байдлаар чанар нь ямар байна, эрэг үцгийн ажгаар зээл авсан дээр одоо барьц хүчин байгуулсан гэдэг зүйл нь ямар хэмжээнд байна. Тэр бүгдийг үзэж шалгаж байгаа. Энэгээр бол онцлог. Тэгээд нарийн мэдээлэлүүд бол 7 хоногийн дараа гарна. Хэлцүүлгээр. Хөгжлийн банкнаас бас барьцаа хөрөнгүүдийг чанар гүйцсэн байна гэдэг асуулт ирсэн. Газар дээр нь шалгаж үзэх тас ямар хөө байна? Уу байгальт одоо тэгээд тоног төхөөрөмжөд барьцаасан, машин барьцаасан тэр нь одоо илгээр хэвтсэн ч байх жишээний юм л байгаа л та. Гол нь бол үйл хөдлөлгөөнүүд нь бол яг байдгаар байгаа. Хөдөл хөрөнгүүдийн хувьд бол тийм байдалтай байгаа. Тэгээд нийтлэг хэлцэлгүй яг маш тодорхой ярина. Одоо бас иргэн ирээдүйд болох орлогоо төлөв барьцаалан бас зээл авсан компаниуд байна. Тэр компаниуд дээр бас ямар үйл ажиллагаа явагдаж байна? За ирээдүйд одоо болох одоо орлогоо барьцаална гэдэг бол Монгол Улсын хууль тогтоомжтой бол байхгүй л дээ. Хууль тогтоомжоос давсан тийм журам гаргаж хэрэгжүүлсэн. За өнөөдрийн байдлаар нэлээд олон компаниудаар бол бас нэлээд ажиллаа хийцсэн байна. Ажиллаа хийнэ гэдэг чинь тоног төхөөрөмж оруулж ирээд үйлдвэрлэлээ одоо ажилуулах юм уртл тийм үү зарим нь ажилуулад эхлээд ингээд явж байгаа юм бол баг. Тийм учраас энэ бол бас нэг 18-аас орчим компанидаар нэлээд тодорхой судалгаанууд бол гарч байгаа. Энийг хэлцүүлгээр бол нэлээд танилцуулна. Одоо хөгжлийн банк бол экспорт болон импорт одоо импортыг орлого бүтээгдэхүүн хийх тэр бүтээслүүдэд хөрөнгө оруулах хэрэгтэй байсан. Гэтэл одоо зарим тохиолдолд барилга байшинд ч юм уу хөрөнгө оруулсан асуудал байгаа шүү дээ. Энд дээр та ямар байрсуултай байгаа юм бэ? Өгөн тэргүүлэх чиглэлийн салбарт хөрөнгө оруулах хэрэгтэй. Энд бол юу гэх юм Монгол Улсын тэргүүлэх салбар гэдэг нь валют олдог тийм ээ. Үйлдвэрлээд импортыг оруулдаг үйлдвэрлэлд одоо оруулах хэрэгтэй. Яг ингээд нэг үрчлэн аваад үсэх юм бол бас импорт оруулсан экспортыг дэмжсэн төслүүд байгаа. Экспортыг дэмжсэн импортыг орлоогүй бас их олон газрууд зээл өгсөн байгаа. Энэ нь бол маш их олон одоо зээлүүд дээр хөл төрм зөрчигдсэн. Ийм дүн гарч байгаа. Сүүлд бас 16-нд хийсэн шалгалтын материалыг ил болгосон шүү дээ. Тэгэхээр тэрвэр бас ямар материалууд байна? Та түнтэй танилцсан уу? За дөнгөж сая л одоо гарч ирж байна. Өнөөдөр одоо засгийн газрын тогтоол нь гараад ирж байгаа. Энийг одоо танилцъя гэж бодож байгаа. Ер нь бол 16 онд хийсэн шалгалтын дүн энэ шалгалт хоёр бол ойрлцоо. Өөрөөр хэлбэл 16 онд хийсэн шалгалт тэр тухайн үед одоо ямар хөрв байсан тэр нь одоо өнөөдөр бас хэвэрэл байгаа шүү дээ, тийм ээ. Оны хувьд бол 12-аас 16 онд юу хийж ямар алдаа дотогтлууд гарсан гэдэг нь тэн дээр нэлээд тодорхой. А бидний энэ ондар бол юу гэхээр зэрэг 16-аас хоошоо 12-аас 16-аас 22 он хүртэлх энэ одоо ажлыг дүнг шалгаж байгаа. Энэгээр бас ялгаатай. Өнөөдрийн ардсан намын бүлгийн хуралаар ковидын хуулийг татаа гэдэг зүйлийг хэлсэн. Та энэ дээр яг нөгөө байнгын хорооны даргаын хувьд ямар байр суурьтай байгаа юм бэ? Ковидын хуулийг бол одоо ковид бол Монголд багсаж байгаа сайн хэрэг тийм ээ. Ковидын одоо гаралт бол багсаж байгаа. Эхлээд дэлхийн нийтээр энийг хуулиа татаад ч юм уу
одоо ковид байхгүй боллоо гэд анхаардас олголцсон бас алга шин. Манай урд хөрштэйхт бол одоо эхэлж байна. Шинэ хуйлууд гараад ирсэн явж. Тийм учраас яарч одоо ковидын хуулийг татах бол шаардлагагүй гэж үзэж байгаа. Тэр таанд бас одоо хугацаа сунгасан тэр хугацаанд бол ковид бол үргэлжлэх хэвээр гэсэн байсан. Харах хэрэгтэй. Энийг бол энэ 4 сард ямар хөө байдалтай болох нь, 5 сард юу болох нь, 6-д юу болох нь энэ байдлыг харж шийдэх зүйтэй гэж үзэж байгаа. Энэ хоёрыг нийлүүлээд бас гамшигт тухай хувьд өөрчлөлт оруулаад шийдчих болдгоо юу? Олон л тоо. Гэхдээ ковидын хууль байгаа гэдээ хүнд одоо гай тарээд байгаа юм ерөөсөй байхгүй гаш. Ковидын хууль байдгаараа байж байгаа. Тэнд дотор яг хүн томлох нэг сэтэлж байгаа хөгжлийн загвар бол юу гэхээр ерөөсөй Америкийн дээр либерал загвар. Зах зээл бүгдийн даатгаа хийсэн, хувийн ажил бүгдийг төр оролцох хэрэггүй гэсэн энэ загвараар бид нэр хөвж яваад байна шүү дээ. Гэтэл бол Европын орнууд, Скандинавийн орнууд бүгд нэрмт хятад ард улсын хөвжл, Сингапур, Солонгосын хөвжл их төрийн одоо өндөр хүчтэй зохицуулалт төрийн одоо бодлоготойгоор одоо хөвжж байна гэж хөвцсөн. Улаанбаатар хотод хүмүүс 50-аас илүү төв зорцсон байж. 100 гаруй удаа дээд сургууль байна. 40-50 телевиз байна. Одоо Улаанбаатар хотын төвжирэл агарын бохирдол гэдэг ингээд орчны бохирдол гэдэг ингээд үзэх юм бол хамгийн одоо бохирдол отуудын нэг Улаанбаатар болсон байна. Энэ бол юу гэхээр энэ хөгжиж байгаа бодлого буруу байна, хөгжиж байгаа загвар буруу байна. Ийм учраас хөгжлийн загвар олонш тодорхой болгоё гэдэг энэ хүрээнд бол өнөөдөр хилцүүлгээд явж байгаа. Хилцүүлгээс бас ямар санал? Тийм учраас бол бид нэр энэ гэлцүүлгээс эрдэмтэн докторуудтайгаа бас нэлээд сайн зөвлөж ярина. Тэгэхээр бол энэ гаргасан санаа эдний манай энд гэлцүүлэгт оролцсон хүмүүсийн санаа бодлыг засгийн газар бол нь холбогдох одоо хууль тогтоох байгуул бүгд нь уламжлах ийм ажлууд бол хийгдэнэ. Ба боловсруулж байгаа одоо орж ирэх улсын хурлд орж ирэх хөгжлийн бодлогын байрамд ичгэд бол энэ эрдэмтдийн тавьж байгаа саналыг бол тусах талаар бол ажиллана л гэж хэлж байна. Таны хувьд бас номоор дамжуулаад санал гаргасан байх шиг байсан. Яг ямар санал нь дээр тусгасан байгаа юм бэ? Гэхдээ Монгол улсын хөгжлийн загвар одоо 2050 гэдэг одоо хөтөлбөр одоо хэрэгжүүлж ажиллая. За энийг шинжлэх шаардлагатай. Энд бол бас алдаа та мадагтай зүйл маш их байна. Тийм учраас бол юу гэхээр хөгжлийн загвараа маш тодорхой болгоё. Нэг талд нь бол үйлдвэрлэлийг хөгжүүлэх хэрэгтэй. Хүнд үйлдвэрлэх, хөнгөн үйлдвэрлэх, хөдөө аж ахуй, эрчимжүүлж, мал аж ахуй, эрчимжүүлэх, хөдөө аж ахуй, эрчимжүүлэх нэгдлийн баг. Нөгөө тал нь бол хөрөнгийн захийн Монгол улс хөгжүүлэх юм шаардлагатай. За тэгээд тээр ажил жуулчлалыг хөгжүүлэх. Тийм авилгалтаа тэмцэх. За таран зэт улс болох, үер хөршиг ол усны одоо энэ тэмцэлж эсгэ асуудлуудаа шийдэх. Хариуцлагыг одоо хүний хариуцлагыг болоод дэвшлүүлэх. Төрийн албанд бол зөвхөн мэрит зарчмаар бол доороос нь явдаг. Шууд одоо би Америк сургуульд төгссөн би дарах гээд шууд удирдлага албанд ташаалд очитгүйгээр мэрит зарчмаар доороос нь явдаг. Ийм зарчмуудыг бол багтаасан хөгжлийн шин загварыг гаргаж ир тэргээ баримтлж ажиллах юм шаардлагатай л гэж үзэж байна. Аюулгүй байдлын байнгын орооны дараагийн хувьд асуухад бас та дайны асуудал дээр ямар байр суртаа байгаа вэ? Дайны асуудалтар бол үчи дайтаас дэлхийн нийтээр рэнктэй байна. Хамтын ажиллагааг одоо хөгжүүлэх энэ чиглэл бол одоо байна. Тийм учраас асуудлыг эвээр зохицуулаасаа. Тийм ээ битээ дайтаасаа хүний аим одоо өргөдөхгүй байгаасаа гэдэг л ийм л одоо бодолтой байгаа.